Зангэт мархан баяртай ингээ дараагийн лайваараа уулзъя. Хүүе манай хөөрхөн сүнчилбэ ороод ирсэн байна штэ. Найз нь ингээ сайн хүмүүс тийм крем ингээ харуулсан баггүй. Миний найз лайва ухраагаад үзчихгүй заа ёо. За ингээ мархан баяртай дараагийн лайваараа уулзъя. Сүнчилмэ. Тим. Яа баяртай. Үшээ найза. Хойло хитэ болсон ингээ утасны цанаас таньдаг хүмүүс шиг байх юм би. Нэг уулзъя л да. Байна уу? За бас тим. Хоёлаа нэг уулзаж жоохон бодох шавхтаа орооцвол дээ л доо. Ямар гоё юм бэ? Хизээ уулзах уу? За хизээ байсан ч яах вдэ? Затаа цаг нь хизээ тарч инээц. За тэгвэл хоёлаа маргааш 3 гээд уулзах уу? Найз нь яваад очий заа юу. За тэгээрээ. Найз нь хаягаа явуулчи. Окей. Олон сар эмхтэй болж лайв хийсний эцэст чамайг өөр юм болгох юм байж. Олон сар эмэгтэй болж үжилж лайвч нь үздний эцэст одоо чамайг өөртөө оруулах цаг болжээ. Чихэн гэлтэй, чихтэй зэг дуйна бүхэн.